Эмтгэвч Happy Veritas шинэ жилийн оншилгооны төв. Эрүүл Монгол хүний төлөө. Сайн байцгаана уу? Та бүхэнд зүрхний шийдэс хүчний тухай танилцуулъя. Зүрхний эрүүл физиолог. Хүний зүрх дөрвөн тасалгаатай бөгөөд дээд хоёр тасалгааг ховдол, доод хоёр тасалгааг тосуур гэж нэрлэдэг. Ховдлууд нь хоорондоо ховдл хоорондын тасалвчаар, тосгуурууд нь тосгуур хоорондын тасалвчаар тусгаарлагдана. Баруун ховдл болон баруун тосгуур нь гурван хавц тавлгаар холбогддог бөгөөд энэ хавхлага нь гурван хавц болон атрианаас тогтно. Харин зүүн ховдл болон тосгуур нь хоёр хавц тавхлагаар холбогддог. Хоёр хавц тавхлагыг мөн митрал хавхлага гэж нэрлэдэг. Учир нь энэ хавхлага хоёр хэсэгтэй хошуудсан малгайтай ижил харагддаг. Эдгээр хавхлагын тулгуур хавцснууд нь хөхлөгт булчинд холбогдсон хоорта тендиния гэж нэрлэгдэг шүрэмсөөр холбогддог. Хөхлөгт булчин нь агших, сулрах хөдөлгөөнөөр хавхлагуудын нэгдэх хаагдах үйл ажиллагааг зохицуулна. Мөн уушигны артерийн салааны нэгдэх хэсэгт хавхлаг байдаг. Үүнийг уушигны хавхлаг болон гол судасны хавхлаг гэж нэрлэдэг. Одоо та бүхэнд зүрхний шийдэс өвчин үүсгэх эмгэг чамыг танилцуулъя. Зүрхний титэм судасны өвчин артерийн ханд ямар нэгэн саад үүснээр эхэлдэг. Зүрхэнд очих хүчил төрөгчийн нөөц дутагдсны улмаас зүрхний шийдэс үүснэ. Хэдийгээр шалтгааныг бүрэн тогтоох боломжгүй ч олон эрдэмтэд артерийн судасны ханы бүтцийн өөрчлөлтөөс болдог гэж үздэг. Цусаар эргэлдэж байгаа холестерол, өөх тос зэрэг бодисууд нь артерийн судасны ханы өөрчлөлтөнд орсон хэсэгт очиж хоригдлагдана. Цусан дэх холестерины молекулууд эсэлдэх хурвалд орж үүссэн бодисууд нь цусны судас руу орж бөгөлрөл үүсгэнэ. Бөгөлрөл үүсэн тухай хэсэгт явагдаж буй өөрчлөлтүүдийн үр дүн эндотелийн ханд кемтэн. Ингээд моноцитууд цусны урсгалаас кемтэн хэсэг рүү нүүдэлнэ. Эсэлсэн холестерин моноцитыг макрофаг болгож хувиргадаг. Макрофаг холестериныг бүрхснээр хөнгэс болдог. Эдгээр хөнгэсүүд нь хоригдлагдсанаар тавруг үүсгэдэг. Таврын цаашид хөвчгийн хэрээр артерийн хан цуцаарч хатуу болдог. Үүний зэрэгцээ гүлгөр булчингийн эсүүд үржиж эхэлдэг. Ихэнх гүлгөр булчингийн эсүүд нь бөгөлрөл үүссэн хэсэгт очиж гадаргууд нь наалдна. Хугацаа өнгөрөх тусам артерийн судас нарийсдаг. Ингэснээр зүрхэнд очих хүчил төрөгчийн хэмжээ буурдаг. Энэ бүрхүүл гэмтэж нэгдснээр тавруун цусны урсгал руу ялгарч гардаг. Тавруу нэцтэй цусны нүж болж хувирдаг бөгөөд энэ нь зүрхнээс шахагдах цусны урсгалыг саатуулна. Үүний урд донд хүчил төрөгч болон шим тэжээлийн зогсонгшилд орж зүрхний шийдэсийг үүсгэнэ. Эрүүл байна гэдэг ганц тантай холбоотой зүйл биш, харин гэр бүлийнхэн өмнө хүлээсэн том үүрэг хариуцлага. Өвдсөн хойном зовж шаналж гэр бүлдээ санхүүгийн хохирол үүрүүлэх бус эхлээд үрдчлэн сэргийлэх сурах нь танд дуртуудаан эрэгчлөөтэй амьдралыг бэлгэлнэ. Санхүүг цаг хойш тавилгүй Happy Veritas-ийг зориорой. Нэг шигдээс өвчний үед үүсэх хэмнэлзэн шинж тэмдгийг анимашнер хургий.
Энэ хөвчний үед илэрх хамгийн түгээмэл шинж тэмдэг нь зүрхэнд хүчилт өргөчийн хэмжээ багаснаас устдаг цээжний өвдөлт юм. Өвчтний энэ хөвдөлтийг хэвчлэн цээж хүчтэй дарагдаж буй мэт гэж тайлбарладаг. Энэ нь зүүн гар, ирүү, хөвлий эсвэл нуруугаар ороосон маягт өвдөлт илэрнэ. Гэхдээ энэ тогтмол биш. Харин зарим хүмүүст дотор муухарах эсвэл амьсгал тавчдах шинж тэмдэг илэрдэг. Өндөр настан болон эмэгтэйчүүдэд баг зэрэг хүчтэй шинж тэмдэг илэрч болно. Тэдний бие сулрах, ядарч суулдах зэрэг нь энэ эмэгийн гол тохиол болдог. Ихэх мэдрэлийн гаралтай өвчин болон чихрийн шижинтэй хүмүүст зүрхний шигдээс өвчлөх магадлал өндөр байдаг. Зүрхний шигдээс үед магадгүй шинж тэмдэг илэрхгүй байж болно. Хэрвээ та хин нэгнийг зүрхний шигдээс тэгж бодож байвал хамгийн чухал зүйл нь хурдан хариу арга хэмжээ авах юм. Та эрүүл мэндийн үйлчлэгэнд яаралтай хандах хэрэгтэй. Тэд хамгийн хурдан арга хэмжээг авна. Эмчнэр яаралтай тусламжийн өрөөнд зүрхний шигдээсийг оншлох болно. Тэд ихэвчлэн зүрхний үйл ажиллагааг зүрхний цахилгаанчлаг ашиглан тодорхойлно. Мөн титмэс судасны шинжилгээгээр зүрхний булчингийн гимтлийг илрүүлнэ. Дараагаар нь өвчтөн өндөр техникийн зүрхний цахилгаанчлагт ордог. Зүрхний судас бөглөрсөн хэсгийг тухайн шинжилгээгээр тодорхойлно. Зүрхний мис заслыг ангиопласт гэж нэрлэгддэг. Бөмбөлгийг томруулах замаар артерийн судасыг тэлэх ажилбар хийнэ. Артерийн судасыг нээлттэй болгож, битал болон полимерын стент оруулах хэрэгтэй. Илүү өргөн хүрээтэй бөгсрөлт үүссэн үед титмэн судасанд залгалт хийх мис засал шаардлагатай болж болно. Энэ ажилбарын үед биеийн өөр хэсгийн артери эсвэл вени судасыг авч орлуулан хэрэглэнэ. Зүрхний мис засал нь судасны бөгсрлийн эргэн тойрондох цусны үр салыг чиглүүлнэ. Энэ ажилбар нь зүрхний булчингийн цусны эргэлтийг болон зүрхний бүтцийг сэргээнэ. Харин сайн мэдээ гэвэл та амьдралын хэм маягаа өөрчлөх замаар энэхүү өвчнөөс сэргийлэх боломжтой. Дасгал хөдөлгөөн, эрүүл холны дэглэм, жингээ багасгах зэрэг зүрхний шигдээс үүсэх эрсдлийг бууруулдаг юм. Аэробик болон биеийн хүчний хөдөлгөөнийг 7 хоногт хэд хэд удаа хийж байхыг эмчнэр зөвлөж байна. Эрүүл холны дэглэм барьж, хилсэн чихэр хансаа өг тасыг баг хэрэгснээр зүрхний өвчнөөс сэргийлж чадна. Тиймээс та юу идэх ёстой вэ? Их хэмжээний хүнсний ногоо, дахааны мах, загасны мах, бүхэл үрийн тариа, самар зэрэг нь маш сайнаар нөлөөлнө. Сайн хоолны дэглэм, дасгал нь биеийн чинг, хэвийн төвшөнд барьж, түнчлэн зүрхний шигдээс үүсэх эрсдлийг бууруулах болно. Зүрхний шигдээс нь магадгүй нийтлээ тохиолддог боловч энэ өвчнөөс сэргийлэх боломжтой юм аа. Эрүүл хоолтыг хэрхэмлэн тамхины хэрэглэнээс зайлс хийж, их инээж, хангалттай нойр авах нь таны биеийн хамгийн чухал булчингийн цохилтыг удаан хугацаанд хэвийн үйл ажиллагаатай байлгах боломжтой.